Дэндэ хүн амын тоогоор аймагудаас жихэд дахин их 330 мянган гаруй хүн амтай дүүрэг бол Баянзүрх дүүрэг юм. Энэ ч утгаараа тус дүүрэгт олон аж ахуйн нэгжүүлэл ажиллагаа явуулан олон мянган иргэн ажиллаж амьдарч байгаа юм. Сар шинийн босгон дээр тус дүүргийн 80 мянган гаруй иргэн эрхлэгчийн зарилгаар төрийн дэд медалаар шагнууллаа. Төрд 37 жил ажиллаж байгаа инженер Төмөр Баатар, боловсролын салбарт 45 жил ажилласан Нярв оюун билэг нарын 19 хүн Алтан гадас содонгоор ингрэм ил алгалаа. Мөн хөдөлмөрийн хүндэт медалаар Саруул, Алтан Туя, Ариун Бат нарыг шагнасан. Би хүүхдийн төлөвлөлт одоо 7 жилдээ Нярвын ажил хийж байна. Тэгээ энэ авч байгаа шагнал маань одоо цэцэрлэгийн маань хүүхдүүдийн одоо өгөөж юмаа гэж бодож байна гэхдээ. Улс орхиндоо хийж битээсэн юм өндөр үнэтэй төр засгаас одоо шагнал одон олгож байгаа би их баяртай байна. Өдмөрийн гавьяаны улаан түгийн одонгоор 25 хүн, цэргийн гавьяаны одонгоор 3 хүн, цэргийн гавьяаны улаан түгийн одонгоор 1 хүнийг шагнасан. Мөн энэ өдрөө иргэний нисгэд тасралтгүй 30 жил ажилласан Ахмад Эсгэгч, Севилийн Сүхбаатар Алтан гад содонгоор шагнууллаа. Баянгол дүүргийн